Зайлуугаас энэ дэр бичлэг эхэлж байна. За тэгээ өнөөдөр бичлэгээр хэдлээ stand up тоглоно. Stand up дээр хэдлээ. Сайн нэг гарчгийн сарсан байх. Тэгээ хутгалцсан. Тэгээ үзэгчтэйгээ тэгээ ингээд Discord серверт маань ороорой. Тэгвэл ингээд Discord серверт маань орвол тэ ингээд иймэрхүү бичлэгэнд бас цуг ороод цуг тоглож болно шүү. Тэгээд тэгээд өөр юм ярихгүй тэг шууд бичлэг рүүгээ оръё. За ороод ирсэн. 3-3 4-3 болсон байна. Болон 3-3 байсан юм. За одоо ингээд зөвхөн мэдээрээ хутгалцсан. Флаш ирж байна. Яй. Ээ. Флаш би хаана би хаана би хаана байна. Йоо бүгд тэр над руу oh my god жижиг. За би бол үгсэн. За манай манай хүмүүс хүчлээ. За тэг харин 3-4 боохгүй. Тэг би гайхаал. Өөрөө гайхах ч. Өө яг урд тас орж ирэх юм. Урд хоёр давхар орж ирсэн юм уу? Өө үхлээ. Хөө би бүр амар хол исэн штэ. Яаж байгаа юм бэ? Рэл. Юу манай чи хосгүй утгатай биш манай чи. За манай хол бүр амар хожигдж байна. За. Юу вэ? Юу болов? Үу энэ чи яг орж ирээд байгаа юм бэ? Зөвхөн мэдгээстэй. За яаж нэг хүн алсан. Нөгөө нь хаана вэ? Яй, ма. Яй, ма. Оо, nice. Манай хамар. Оо, бид тэрсэн. За мэдээж бас нэг раунд авсан. За одоо л утаа авахгүй зүр флаш тэ тэр вест баг хэрэг байгаа юм дөө. Аар баг хэрэгч байхгүй юм дөө. Эзэл нэг алаад эзэж бас болохгүй байна. За. Надад гоо хутга байхгүй мó хутгатай юм л. Яа, ингээд энэ шинийг орж ирэхэ бүлээтэй тий. Ее. Хоо за. Ямсаа гүйжиж хутгалцдаг байж гисэн юм. Саний хүн бол нэг өөдөөс хараад бүр ямар ч юуг үйсэн шүү дээ. Маа. Хүсэн үстэй ёо. За 2-1 2-1 зуг зуг зуг. Ее. Яаж ийм холоос буутч уу яа баг. Зэх темир алдат юм бэ те. За манайхан гоё жоохон мэдэрэл үзмээр шүү те. Ар мартаас орж ирээд. За. Яг үл цаарад ирдэг ш. Оо гац. За гайгүй флаш нөрсөнгөө. Нэг алах хэрэгтэй. Чаавас. Да чаавас. За 4-1 болсон. Маш аимшигтай хожигдож байна. Флаш нөрсөнгөө маа. Тэг эндээс яг нээж хидэд яг ондогч юм шиг те. Зөвхөн сууж. Айлх гурлаа манай хоёлаа. Айл би ганцаараа. Оо хүч. За манайхан жоохон гоё үзмээр байна. Айлх гурлаа болчлоо. 3-3 болсон шүү дээ. Өө эдгээр тэр бүгд зэрэг өгöd. Йоо юу ч. Йоо. За. Нэг нь алий, нэг нь алий. Маа. Маа, нэг нь алсан. Ардаас сутгалсан. Нэг нь алал ардаас сутгалсан. За раунд солигдсон. Маа. Оо чи. Үу. Яаж вэ? Маа. Итэн шууд гүүгээд ороод ирэх юм аа. Бид нар бас ингэ гүүж орж ирэх байсан юм байна. Бид нар чи сити талтаа ингээл тэнтэй байгаа л жижигдээд итэн шууд гүүгээд ороод ирт юм шүү дээ. За. Йоо, шууд ажил сүсрэг авч ийн. Яй. Би хаана яваад байна? Би хаана яваад байна? Зүгти зүгти зүгти. Яй. Яа, яг ардаас утгалсан. Юу ямар амар гэдэг би утганы. Оо яагаад ардаас орж ирээд байгаа юм бэ тэр ч одоо. Яагаад ардаас орж ирээд байгаа юм бэ? Йоо. Flash бүр аягүй хэцүү байна. Only mid гэсэн чинь ардаас орж ирээд. Хоёрыг алсан. Маа. Яа, энэ бүр амар байна. Round 2. Fight. За. Round 2, round 2. Хожин байг нь, энэ байг нь. Манай энэ бүр амар мэдээд. Тэгээ сая нэг хүн гарчлаа. Тэгээд 2-9 3 болсон. Тэгээ 3-9 3 бол арай бүтэхгүй маань. За, та бас иймэрхүү бичлэгэнд орохыг хүсвэл те. Discord сервер маань ороод тэгээд бас тэгээд байгаарай за. За, энэ зогсон нэгэндээ. Ори flash норцоо байхгүй. Би хаана явд вэ? Үе. Тэр намайг хараад зогсож идэг. Би тэг шараад ухраа үйждэг. Тэнд байл гэж байна. Манай энэ бүр амар мэддэм юм уу? Ой, тийш орж ирж байна. Яй. Яа, гацсан, гац, гац, за. За, манай хорыг алан даа гэсэн нэг нь алсан. Үу, амар амар карамбиттэй юм бэ. Хоёрыг алсан. Наса аргагүй мэн, аргагүй мэн. Үу, алчлаа, ямар амар юм бэ. Оо, зүр гүйж орж ирэл хотул болчлоо ер нь зүгээр. Мата юм бомб бэ. За, тэгээ иймэрхүү тэний хүмүүс авахгүй. Тэгээ зүр мэдэрээ явж явах чинь бомб гэж солиороод салгая цаат. Зүгээр мэдэрээ ачи ямар сонин хүмүүс үйд ч одоо. Мэдэрээ хатгалцсан гэдэг чинь бомб бомб яваад байгаа юм. Сонин шүү дээ. A few minutes later. Ой, эдэр чи яагаад байгаа юм бэ бүр. Манай хүн бүр сүулдэ бүр буу аваад бай дайрч штэ. Тэгээд иймэрхүү хүмүүс аммааргүй байна гэхдээ дөрмөрээ явахгүй солиороод яваад байгаа юм. Буу авсан авсан. Энэ худгалцсан гэсэн надад юу болчихвдаа сүулдэ бүр юу боллоо гэж юм бэ. Оо, ямар тэнийг flash идэж байна. Сүулдэ бүр юм юм бэ ч тий. Зүгээр буудалцсан бол авчдаг шүү дээ. Нэгийг алсан. Өө, тгийг өөд хараа зогсож байгаа юм. 1 hour later. Зэмтгээ мэдгүй тийм ялчлаа. За, сүүлийн раунд бол өстой маш тэнийг боллоо. За guys, тэгээд энэ удаад бичлэг маань дуусч байна. За, тэгээд таалагдсан бол like болон subscribe дараарай. Тэгээд тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзъя. Тэгээд Discord сервер рүү маань ороорой. Бас иймэрхүү бичлэгэнд орох хүмүүс хэрэгтэй байгаа шүү. Тэгээд дараа уулзтлаа. Түр бай.